Сайн байцгаана уу залуусаа, чи бэлгэн мэдчиж байна. Энэ удаагийн Товч Асуулт Хариулт гэдэг видео цувралаараа та бүхэндээ би элсэн чихэр болон тос хоёрыг зэрэг хэрэглэхэд хүний биед ямар нөлөө үзүүлдэг вэ? Хүний бие ямар реакц өгдөг вэ гэдэг талаар товч мэдээллий гэж бодлоо. Элсэн чихэр нь та бүхэн мэдэх бах. Элсэн чихэр бол нүүрс усныхаа төрөлд ордог, нэгтрэл багтай хамгийн хурдан шингэдэг нүүрс ус нь бол элсэн чихэр юм. Харин нэгтрэл ихтэй удаан шингэдэг нүүрс ус, төмс, будаа гэх мэтчлэн эдгээр нь болохоор шингэхдээ уддаг. Энэ та тэрнийг идэх юм бол тэр нь ходоод руу ороод ходоодны кислотанд очиж задарсныхаа эцэст эдгээр дамжаад цус руу ордог, цусны сахарын хэмжээг баг багаар дэмэгдүүлдэг гэсэн үг. Хурдан шингэдэг элсэн чихэр болохоор та хэрэглэх юм бол шүүс уусан ч байсан, элсэн чихрийг усанд утгаад уусан ч байсан, элсэн чихэртэй бүтээгдэхүүн гурилан бүтээгдэхүүн идэх юм бол тэр нь ерөнхийдөө маш хурдан шууд шингэдэг буюу цусны сахарын хэмжээг маш хурдан дээшлүүлдэг. Энийг нь хүний биеийн реакц юу юм бэ гэхээр панкреас буюу нойр булчирхайн эргэтэн цусны сахарын хэмжээг буцаагаад тэр дээр байгаа хэмжээг хэвийн байдалд оруулахын тулд инсулин гэдэг гормон ялгаруулдаг. Инсулин гэдэг гормон нь болохоор хүний цусны тэр сахарыг эд эс рүү шахаж оруулаад цусны сахарын хэмжээг буцааж бууруулах буюу хэвийн байдалд оруулах тэр үйлчлэгийг энэ гормон яг хэрэгжүүлдэг гэсэн үг. Харин тос гэдэг зүйл нь болохоор дараагийн макро шимтгийл буюу танд энерги өгөх үүрэгтэй макро шимтгийл. Цэвэр тосыг хэрэглэх юм бол таны биед ямар ч инсулин гэдэг тийм гормон ялгардаггүй, тийм реакц орж ирдэггүй. Харин та элсэн чихэр болон тос хоёрыг хоёулангийн зэрэг хэрэглэх юм бол нэг талаасаа элсэн чихрээс болоод инсулин ялгарна. Нөгөө талаасаа инсулин ялгарснаасаа болоод эд эс рүү та цуснд байгаа бүх шимтгийлийг эд эс рүү шахаж эхэлнэ. Тэр үед эд эс рүү та сахарч зөвхөн шахахгүй, харин бас цуснд байгаа тэр тосыг бас шахна гэсэн үг. Тэгэхээр эд эс рүү сахар болон тос хоёулангийн шахаад эхлэхээр жинхэнэ өөхлөлт буюу тархалт гэдэг зүйлийн эхлэл нь яг явагдаж эхэлж байгаа гэсэн үг. Маш хурдан шуурхай явагдаж эхэлж байгаа. Тэр нь яг ямар газар яг үүсдэг вэ, харагддаг вэ гэхээр хүмүүс хардаг бах. Ерөнхийдөө эрэгтэйчүүд ялангуяа гидсээрээ маш хурдан таргалдаг. Тэр нь болохоор яг тэр дотор өөх буюу тэр субкутан буюу дотор өөхтөр яг тэр таргалт нь харагдаж байгаа. Тэр яаж үүсдэг вэ гэхээр яг танаас түрүүний хэлснээр элсэн чихэр болон тос хоёрыг зэрэг хэрэглэнгүүд шууд өөхлөлт явагдаж эхлээд тэр өөх нь болохоор энэ хэвлийн энэ гидсний арьс болон хэвлийн булчин хоёрын яг завсар дотор өөх болж хуурж үлддэг. Өөрөөр хэлбэл дараа нь тэр нь энерги болоход энергиний нөөц болж хувирж эхэлдэг. Гэхдээ энэ дотор өөх буюу энэ субкутаны өөхийг буцааж энерги болгож шатаах нь маш хэцүү. Дотор нь байдаг рецепторууд нь янз янзын үйлдэл шаарддаг, янз янзын калорийн хэмжээ шаарддаг болохоор энэ шатаахад маш хэцүү байдаг. Тэгэхээр энэ талаар би дараагийн видеонуудад дээр илүү тухтай ярих гэж бодлоо. За та бүхэндээ хэлсэн элсэн чихэр тос хоёрыг хоёулангийн нийлүүлж хэрэглэх юм бол та маш хурдан таргална. Тэгээд тэр таргалсан тэр өөхө буцааж шатаахад маш их асуудалтай байдаг. Арих болон алкохолны бүтээгдэхүүнийг хэрэглэх юм бол юу болдог вэ? Алкохолны бүтээгдэхүүнийг тослогтой хойлох юм бол юу болдог вэ гэдэг талаар товчхон ярив. Алкохол нь болохоор ерөнхийдөө ихэнх алкохолны бүтээгдэхүүнүүд нь цэвэр алкохолоос гадна бас элсэн чихэр агуулдаг. Өөрөөр хэлбэл та пивч уусан, виноч уусан тэр нь болохоор нэг талаас алкохол агуулдаг, нөгөө талаас элсэн чихэр агуулдаг. Тэгэхээр тийм бүтээгдэхүүнийг хэрэглэх юм бол мөн л ялгаагүй элсэн чихэр тос хоёрыг хойлж хэрэглэж байгаатай ялгаагүй субкутан энэ дотор өөхөө эхлүүлнэ. Өөрөөр хэлбэл хамгийн наад захын жишээ нь гэх юм бол пив уугаад шарсан төмс идэх юм бол та шууд субкутан өөхөө гараж ялгаруулж эхэлж байгаа. Нөгөө талаас элсэн чихэр болон тос хэрэглэх юм бол юу гэдэг жишээлбэл пицца, бургер тиймэрхүү юм тослог ихтэй юм идээд тэрнийгээ дагуулад кола юм уу янз янзын шүүс элсэн чихэр орсон тийм шингэн хэрэглэх юм бол бас л энэ өөхлөлтийг шууд идэвхтэйгээр дэмжиж байгаа гэсэн үг. Үүнээс гадна
алкохол уухаар хүний биед ямар нөлөө үзүүлдэг талаар бас нэг товчхон яриа гэж бодлоо. Хэрвээ хүн алкохол уух юм бол тэр нь 1 минутын дотор 1 минут шүрхгүй маш хурдан илгэн дээр очдог. Алкохол ууж авах үедээ та илгэн дээр дайн зарлж байгаа л гэсэн үг. Хүний элэг хүний элэг гэдэг энэ орган болохоор ямар үйлчлэгээ тэмэхээр хүний биед байгаа бүх хорыг гадагшлуулах, хорыг буцааж хор биш болгох тийм үйлчлэгээ нь болохоор илгэн дээр явагддаг. Та алкохол хэрэглэх юм бол элэг хамгийн түрүүнд алкохолыг буцааж задлах гэдэг тэр процесст элэг шууд орж эхэлдэг. Өөрөөр хэлбэл та алкохол болон өөр янз юм цугт нь хож идэх юм бол таны элэг зөвхөн тэр алкохолыг хамгийн түрүүнд эхлээд задлан гэдэг тэр системд ороод бусад процессууд элсэн чихэр тос тэр процессыг бүгдийг зогсоодог. Таны бодисын солилцоо тэр үед шууд зогсдог гэсэн үг. Тэгэд таны элэг бол зөвхөн тэр алкохолд тэмцэж эхэлнэ. Алкохолыг буцааж кетон гэдэг тийм химийн бодис байдаг. Тэр рүү оруулаад тэгээд таны биеэс буцааж гадагшлуулах тэр процессд орж эхэлнэ гэсэн үг. Тэрнээсээ болоод алкохол болон тос хоёрыг зэрэг хэрэглэх юм бол тэр таны биед байгаа тос нь маш их хэмжээгээр элгэн дээр очиод зогсдог. Өөрөөр хэлбэл жирийн үед бол та тослогтой зүйл идэх юм бол тэр нь шингээд ходоод нь шингээд элгэн дээр очиод элэг тэр тосыг задлаад тодорхой хэмжээгийн элсэн чихэр болгож хадгалаад эсвэл цус руу оруулаад үлдсэнийг нь болохоор өөх болгож хувиргадаг ч юм уу. Тиймэрхүү процессор бүх юм элгэн дээр ингээд тэр бодисын солилцоонууд явагддаг. Харин та алкохол хэрэглэх юм бол таны тэр хэрэглэсэн тос элгэн дээр очиод зогсдог. Цаашаа явахгүй. Ягаад тэгэхээр элэг завгүй байгаа гэсэн үг. Тэгэхээр элэгний өөхлөлт гэдэг хамгийн наад захын зүйл ихлэн. Тэгээ элэг хатууралт тэгээ ерөнхийдөө элгэнд ингээд том юм өөхнүүд бий болоод ерөнхийдөө элэг өөрөө эвдэрч эхэлж байгаа гэсэн үг. За тэгээд та бүхэндээ бас нэг коммент дээрсэн элсэн чихэр тос хоёрыг зэрэг хэрэглүүл яад юм бэ гэсэн зарим хүмүүс нь бид нар угаасаа маслотай талх идэж өссөн биз дээ. Маслотай талхын дээр элсэн чихэр түрхэл иддэг байсан. Одоо яагаад болохгүй байгаа ингээд тийм их коммент өгсөн байсан. Тэр бол үнэн шүү дээ мэдээж. Би ч гэсэн маслотай талхын дээр элсэн чихэр цацаад идэж өссөн хүүхэд. Гэхдээ та бүхэнд хэлэхэд өсөлтийн насны хүүхдийн өсөлтийн насны хүмүүсийн бодисын солилцоо бид нарын хөдөлгөөн багтай насанд хүрсэн хүний бодисын солилцоо хоёр бол хоёр ондоо зүйл. Нэгдүгээрт хоёрдугаарт маслотай талхных нь дээр тавьсан тэр элсэн чихрийн хэмжээ болвол ерөнхийдөө бол нэг их биш. Харин маслотай талх хідэнгээ давхар олон төрлийн элсэн чихэр орсон шүүс ундаа кола эднэр уух юм бол харин буцаад тэр нь болохоор яг л ялгаагүй өөхлөлтийг эхлүүлэх алхамдаа орчиж байна гэсэн. Хүүхдүүд яг хөдөлгөөн ихтэй болохоор бодисын солилцоо сайтай байдаг болохоор ерөнхийдөө энийг нэг их тэгж яадаггүй бах тэр нь сайн үйлчлдэггүй бах өөрсдөөс нэг шатаагаад энерги болгож чаддаг. Насанд хүрсэн хүмүүс бол энэ том аюултай. Тийм болохоор тэр талаараа та бүхэн анхаараарай гэж зөвлөмөр байна. За дахиад бүгдийн тавтаад хэлэхэд элсэн чихэр тос идэх юм бол дотор өөхлөлт явагдана. Зэрэг идэх юм бол алкохол болон тос зэрэг хольж идэх юм бол мөн ялгаагүй дотор өөх эхэлнэ. Тийм болохоор та бүхэнд анзаараад ерөнхийдөө хэлэхэд алкохол хэрэглэж байгаа үедээ тос бага дээрээ, элсэн чихэр хэрэглэж байгаа үедээ тослогтой зүйл бага хэрэглээрээ, тослогтой зүйл идэж байхдаа буцаад элсэн чихэр бага хэрэглээрээ гэж зөвлөмөр байна. Энийний дараагийн дугаараар та бүхэндээ би дэглэмүүдийн талаар та бүхэндээ хоолны дэглэмүүдийн талаар ярилцъя гэж бодлоо. Ямар хоолны дэглэмүүд та бүхэн хэрэглэж үзсэн бэ, сонсч байсан бэ? Хэрэгжүүлж исэн дэглэмүүдээс аль нь хамгийн сонирхолтой мөн амжилттай байсан бэ гэдэг талаар энэ видеоны доор коммент тавиарай. Тэрнийг би уншиж яагаад ерөнхийдөө хоолны ямар дэглэмүүд байд юм бэ, ямар зарчмууд байд юм бэ, ямар шалтгаанаар ямар хүндэд таард юм бэ гэдэг талаар товчхон дараагийн дугаар дээр видео хийх болно. За та бүхэнд амжилт хүсье.